Тэгэхээр ер нь хүүхдтэй холбоотой ямар сангууд байна аа? За мэдээж одоо орлого зарлага дээр нь онцгой анхаарах хэрэгтэй бах. Одоо нэг баахан сам бүрдүүлчээд нэг даргын аймагт нэг баахан хүүхдийн бүтээн байгуулалт хийнэ гэд үнтэй бах ордон барьчвал энэ бол иргэд бол сэтгэл ханамжгүй болно. Өөрөөр хэлбэл хүртээмж их чухал. Тэгэхээр ер нь Монгол хүүхдүүдийг ингээ харж байхад өнөөдөр бол нэг дуу бүжиг урлагийн чиглэлээр бол ер нь нэг их бас гологдоод байхгүй. Энэ чиглэл бол нилээд одоо хөгжчихсэн байгаа. Харин энэ хүүхдийн сангийн мөнгийг Монгол хүүхдүүд тэр төсвөр хадгуулалтаа болох, төлөвшөл хүмүүжлэлтэй болох тэр чиглэлийн одоо цуслан төвүүдийг одоо байгуулахад одоо зарцуулах нь зүв бах. За гадаадын уралдаан тэмцээнд ороход бол энэ дэмжлэг үзүүлнэ гэдэг нь чухал. Ягаад гэхээр энэ өөрөө төсөвт суудаггүй. Тэгэл ерөөсөө одоо би дүүрэгт ажиллаж байхад маш олон эцэг эхчүүд ирдэг. Үнэхээр авиастай мундаг хүүхдүүдийг олуусын тэмцээнд оруулмаар байдаг, ингээ мөнгө нь байдаггүй. Тэгэхээр энэ чиглэлээр бол бас оруулах нь зөвөө гэдэг дэмжиж байна. За сая Оросын холбооны улс нэг сан байгуулсан байлээ. Одоо тансаг хэрэглэнээс тодорхой татвар гаргаад хүнд өвчтэй хүүхдүүдийн эм тариан зориулах. Тэгээ үнэхээр тэр бол маш буянтай ажил болж байна. Энэ эм тариан их үнэтэй байдаг юм байна. Тэгэхээр энэ одоо чиглэлээр ер нь зарцуулагдаж болох юм уу гэдгийг бас асуумаар байна. За сайдаас өөр нэг сангийн тухай асууя. Одоо гэр бүлийн тухай хууль хүүхд хамгааллын хууль батлагдах гэж байгаа. За энэ дээр иргэдийн ярьж байгаа хүүхдийн эрх зөрчигдөж байгаа хамгийн том асуудал бол энэ эцэг ихэнх салсан тохиолдолд нөгөө тэтгэлэг тэтгэмж авч чадахгүй байдаг. Одоо нэг 20% нь л нэг авч чадж байгаа. Энэ дээр хүүхдийн эрх маш их зөрчигдөж байгаа. Тэгэхээр энэ дээр эрсдлийн сан байгуулж өгөөч гэсэн одоо маш олон иргэдээс юм юу ирж байгаа санал. Тэгэхээр энэ эрсдлийн сан дээр танд одоо ямар За 1 минут нэмж үгээ. Тэгэхээр энэ эрсдлийн сан өөрөөр хэлбэл тэр одоо эцгэн ч юм уу ингээд цалингаасаа төлтлөө их уддгийн байна. Хүүхэд нь том болдог, олон жил энэний араас явдаг, маш хохирдог. Тэгэхээр энийг автлан нэг тодорхой эрсдлийн сан байгуулаад тэр нь эргэн төлөвтөх байж болно. Ингээд энэ сангал байгуулж өгөөч гэсэн одоо бид нар нилээд олон хилцүүлэх гэхт энэ дээр ийм зүйл асууж байгаа. Тэгэхээр энэ дээр засгийн газрын ийм тусгай сан байгуулж болох уу? Яг энэ хүүхдийн сантай холбоогүйч гэсэн бас л хүүхдийн нэг өөр чиглэлийн саналтаа. Тэгэхээр энэ нөгөө хуйлуудтай бид нар тусах гээд байгаа. Гэр бүлийн тухай хууль, хүүхд хамгааллын хууль. Тэгэхээр гол зөрчигдөд байгаа нь энэ асуудал байна. Эцэг ихэнх салаа авчдаг, мөнгө واخхгүй, маргааш нь хүүхд хоол идмээр байдаг, маргааш нь хичээлд явмаар байдаг. Энэ бол одоо ээжүүдийн хамгийн их бухимдуулж байгаа одоо өрөвдөл ирж байгаа хэсэг ээ. Тэгээ энэ дээр та нэг тайлбар хэлж өгөөч. За 83 дугаар микрофон дээр ариун зайсаа тариулъя. Одон туяа гишүүний асуултанд хариулъя. За хүүхдийн тэтгэлгийн төлбөр барагдуулалт манай Монгол улсад үнэхээр муу байдгаа. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар бол энд маш дорвитой бас хариуцлагын арга хэмжээнүүдийг авах хэрэгцээтэй, шаардлагатай. Өнгөрсөн жилийн хувьдлаа түүний өмнө гадагшаа явах эрхийг бас хэсэг хязгаарлана гэж яригдж байсан. За 19 оны хувь том мэдээлэл гэхэд тэтгэлэг авахч хүүхдүүд 16,000 байхад дөнгөж 7,000 хүүхэд нь л одоо тэтгэлгээ тогтмол авдаг гэсэн ийм тоотоо төлөгдөөгүй хүүхдүүдийн хоримтлагдсан одоо төлөгдөөгүй хоримтлагдсан хүүхдүүдийн тоо бол 9,000 байсан. Тэгэхээр энэ дээр бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаан дээр бол мэдээж маш сайн анхаарах хэрэгтэй. Нөгөө талаас хүүхэд болон одоо тухайн хүүхэдтэй үлдсэн асран хамгаалагчийн эрх үүргийг хамгаалах талаас төр засгийн зүгээс анхаарах хэрэгтэйгээд гэр бүлийн тухай хуулийн шинчилсэн найруулгад бид иргэн төлөгдөх нөхцөлтэйгээр тэтгэлгийн сан одоо байгуулна гэсэн зохицуултыг оруулсан. Тухайд бол бид 2.6 тэрбум төгрөгийн одоо санхүүжилт эхний ээлжинд шаардлагатай гэсэн тооцооллыг оруулсан байгаа. Гэхдээ яг одоо энэ гэр бүлийн тухай хуулийг бид бас засаг дээр ярьж байгаа жохон одоо энэ иргэний хуультайгаа одоо бас нийцрүүлэх хэрэгцээ шаардлага байна. Жохон одоо процессын залтуудыг одоо илүү сайжруулах хэрэгцээтэй байна гэд засгийн газар дээр ямар ч хэлсэн бид гэр бүлийн тухай хуулийг буцааж татах шийдвэрээ бол гаргасан. Гэхдээ мэд удахгүй одоо хууль зүйн яамтай хамтдаа энэ хуулийг одоо боловсруулж хууль зүйн яам бас хууль зүйн яамны манлайлал их чухал байгаа. Иргэний тухай хууль, гэр бүлийн тухай хууль ер нь л үеийн үед одоо хууль зүйн яамд харьяалагдаж байсан. Тэгээ сайжруулад эргүүлээд том удахгүй оруулаад ирнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна.
хуулинд бол ямар ч байсан энэ иргэн төлөгдөх нөхцөлтөө тэтгэлгийн сан иргэн төлөгдөх нь болоод мэдээж нуга тухайн тэтгэлэг төлөх үүрэг хүлээсэн итгээд байна гэдэг агуулгаар оруулсан байна.